Монгол улс байгалийн баялгаа хэрхэн зохистой ашиглах ёстой вэ гэсэн сэдвээр эссе бичсэн. Тэгээд миний бичсэн эссений хамгийн гол санаа болохоор юу гэсэн бэ гэх юм бол Монгол улс өөрөө байгалийн маш их баялагтай улс гэдгээрээ дэлхийд маш их танигдсан. Тэгээд яг одоогийн байдлаар бол Монгол улс байгалийн баялгаа яг гадагшаа экспортлоод эсвэл бол боловсруулад зарахгүй байгаа. Одоо байгалийн баялгаа боловсруулад гадагшаагаа үнэтэй зарж болох ямар нэгэн тийм боломж байгааг харахгүй байгаа юм шиг тийм зүйлүүдийг ажигласан. Тийм учраас би судалгаа хийсэн, маш олон номнуудыг уншсан. Тэгээд эссе хэвчсэн байна. Үндсэн хууль гэдэг нь миний хувьд болохоор хүн бүхэн энийг хэрвээ дагаж мөрдөөд явах юм бол Монгол улс ямар нэгэн зөрчилдөөнгүй энэ наримдалтай байх нөхцөл нь бүрднэ гэж хардаг. Өөрөө өдөр тутмынхаа амьдрал байгалийн баялгаа хэрхэн зөв зохистой ашиглах ёстой вэ? Эсвэл бол хэрэгтэй вэ гэдэг зүйлийг уриалж авах хэрэгтэй. Тэгээд үндсэн хуулийнхаа талаар судлаарай. Тэгээд үндсэн хуулийг мэдчих юм бол та нарт өрчин ч хэрэгтэй. Тэгээд ирээд байж ч хэрэгтэй.